шууд хэлцтэй хамт хагаад баярлалаа. Шууд дамжуулах багийнхан та бүхэндээ Цөмийн энергийн комисс байгуулагдсны 50 жилийн ой за мөн Монгол улс олон улсын атомын энергийн агентлагт гишүүнээр элсний түүхэн 40 жилийн ой зориулсан эрдэм шинжилгээний баг хурлыг газар дээрээс нь шууд дамжуулан хүргэх бэлэн болсон байна. Тэгэхээр дэлхийн улс орнууд атом цөмийн шинжлэх ухааныг хөгжүүлж хийснээр гаргажлыг өнгөрөөсөн байна. За мөн цөмийн физикийн одолтой амжилтыг өөрийн хөгжилтэйгээ уялдуулж чадсанаар хөгжиж чадсан та бид харсараа за Монгол улсын хувьд ч гэсэн түүхэн хөгжлийг авчирсан юм. За мөн гүнээс ахуулаад нуудам хүртэл маш олон зүйл дээр хийн замаар ашиглаж ирсэн ба за харин манай улсын хувьд бол цөмийн хаягдлыг буушилнаа гэсэн яриа нэг хэсэг нийгэм тарсан байсан. За харин Монгол улсын ерөнхийлөгч захаагийн элбэгт орж Монгол улсад ийм үйл явдал болохгүй цаашдаа ч гэсэн болохгүй гэдгийг аль биесээр мэдгдсэн байгаа. За ингээд та бүхэн эгэ шууд хэлцтэй хамтаж эрдэм шинжилгээний баг хурлыг газар дээрээс яг одоо шууд хүлээн авч үзсэн үү? Оруулж буй хувь нэмрэмаа энэ олон улсын тавцан дэх манай орны нэр хүндийг өргөхийн зэрэгцээ тусгаар тогтнол аюулгүй байдлыг хүйтэн зөвсгөр ус дипломатны аргаар одоо хамгаалах бодлого улам гүнзгийрүүлж байгаа маа. Энэ бодлогын эхлэлийг тавьсан Монгол улс анхны ерөнхийлөгч одоо очир батгойн сууж байна. Бас баяр хүргэж таны одоо эхлүүлсэн ажил сайн явж байгааг хэлье. Монгол улсын засгийн газар цөмийн дэвсгэр үйлдвэрлэлүүлэх гэрээний дагуу хүлээсэн өргөө чанд биелүүлж байна. Энэ хүрээнд Монгол улсын засгийн газрын цөмийн дэвсгэр үйлдвэрлэлүүлэх гэрээтэй холбогдсон баталгааг хэрэглэх тухай хэлэлцээр цөмийн дэвсгэр үйлдвэрлэлрүү тухай хэлэлцээртэй гэрээтэй холбогдсон баталгааг хэрэглэх тухай Монгол улс атомын энерги агентлагийн хооронд байгуулсан хэлэлцээрийн нэмэлт протокол, цөмийн материалыг вичлэн хамгаалах тухай конвенц, цөмийн нууцлыг нэн даруй мэдээлэх тухай конвенц, цөмийн болон цацрагын өслийн үед харилцан тусалцаа үзүүлэх тухай конвенц, цөмийн террорист үйлдэлийг хориглох тухай олон улсын конвенц, цөмийн дэвсгэр үйлдвэрлэлрүү тухай гэрээ, цөмийн дуршилтыг бүрэн хориглох гэрээ зэрэг олон улсын эрх зүйн баримт бичгээр хүлээсэн өрөг бүрэн биелүүлж байгааг дурдахын зэрэгцээ цөмийн аюулгүй байдлын конвенц, цөмийн материалын бичлэн хамгаалах тухай конвенц нэмэлт бага хэмжээний протокол нэгтгэж орохоор судлаж байна. Дэлхийн улс орнд эзэнгүй өргөцсөн цацрагын үүсвэрийн асуудалд анхаарал хандуулж байна. Монгол улсын цөмийн тэрээс урьдчилан сэргийлэх хууль ёс хөдөлгөөнийг зогсоох, цөмийн байгууламжийн бие хамгааллыг хүчилэх, цөмийн хамгааллын соёлыг төвшүүлэхэд анхаарал хандуулан ажиллаж байна. Олон улсын атомын энерги агентлагаас хэрэгжүүлж байгаа цацрагын хамгаалалт аюулгүй байдлын дэд бүтцийг сайжруулах олон улсын болон бүсийн загвар туршилт манай улс оролцсон үр дүнд манай орны цацрагын хамгаалалт аюулгүй байдлын дэд бүтцийн хөгжилд тодорхой хязгаарыг тэмдэглэх таатай байна. 2007-2012 онуудад цацрагын өсгөрүүдийн хяналтын нөхцөлийг бэхжүүлэх дэмжлэг үзүүлэх зорилгоор олон улсын атомын энерги агентлагийн шинжээчдийн баг Улаанбаатар хотноо ирж ажилласан. Шинжээчдийн багийн хэлэлтээр Монгол улс цөмийн аюулгүй байдал цацрагын хамгаалалт нь олон улсын түвшинд байгааг дахин нотолсноор бид дэлхийдээ энэ зэрэгсэж явж байгаа гэж бас үзэж байна. Цөмийн энергийн газар нь цөмийн хамгаалалтын асуудлыг хологт байгууллагад сурчлага, цөмийн хамгаалалтын нэгдсэн хөтөлбөрийн төслийг боловсруулах зорилгоор цөмийн аюулгүй байдлыг болон хамгаалтын газрын төлөөлөгчтэй хамтран олон улсын атомын энерги агентлагийн цөмийн аюулгүй байдал болон хамгаалтын газрын төлөөлөгчтэй хамтарсан уулзалтыг Улаанбаатар хотноо энэ онд амжилттай зохион байгуулсан бөгөөд Монгол улсын 2014 онд уг хөтөлбөрийг эзэслэн боловсруулж олон улсын атомын энерги агентлагийн цөмийн хамт ажиллагаанд идэвхтэй оролцох төлөвлөгөөтэй ажиллаж байна. Олон улсын атомын энерги агентлагийн ерөнхий захирал Мухаммад Эл Браде 2000 онд ерөнхий захирал Юки Амано 2011 тус Монгол улсад албан ёсны ажил хийсэн бүс нутаг төдийгүй дэлхийн дахина Монгол улс олон улсын атомын энергийн хүлээсэн өргөө нэр төвтэй билэж цөмийн технологийн салбарт эрчимтэй ажиллаж байгааг нотолж байгаа айлчлууд юм аа. Хатагтай ноёдоо цөмийн энергийн комисс цөмийн энергийн агентлагийн цаашид Монгол улсын төрөөс цацрагыг ашиглах малтмал болон цөмийн энергийн талаар баримтлах бодлогыг хэрэгжүүлэх, цөмийн энергийн салбарыг хөгжүүлэх, тулгамдж буй дараах асуудлуудыг шийдвэрлэхийг зорж ажиллаж байна. Анхаарал тавьж ажиллаж байна. Нэг цөмийн технологийн салбарын хууль эрх зүйн орчин боловсронгуй тогтолцоог боловсронгуй болгох, олон улсын эрх зүйн хэмжээгээр хүлээсэн өргөө биелүүлж, цөмийн зэвсэг дэлгэрүүлэх, цөмийн технологиос ангид байх, цөмийн аюулгүй байдал, цацрагын хамгаалтын сайжруулах ажлын хүрээнд шаардлагатай олон улсын гэрээ протокол конвенцэд нэгдэн орох.
Улс орны бүхэл салбарт эдийн засгийн ашигтай байгаль, хүн намын эрүүл мэндэд сөрөг нөлөөгөө дэвшилтэд цөмийн технологи нэвтрүүлэх үйл ажиллагааг эрчимжүүлэх, үүндээ эрүүл мэндийг хөдөө аж ахуй, цөмийн болон засвар хамгаалтын чиглэлийг нэн тэргүүнд тавих. Дараагийнх нь дэлхийн улс орнууд доктортой хөгжил, байгаль эхлэн тэнцвэр байдлыг хангах, хүн намын эрүүл мэндийг хамгаалах хүрээнд уул уурхайн салбарт байгаль дээлтэй эдийн засгийн төр ашигтай технологиг нэвтрүүлэх бодлого явуулахыг зорж байна. Үүнтэй холбоотой Монгол улс олон улсын хэм хэмжээнд өөрийн хөрсөн дор буу цацраг үүдэх зарчмын байгальд ээлтэй дэвшилтэд технологи ашиглан олборлол эдийн засгийн эргэлтэн оруулах бэлтгэл ажлыг дуусгаж уран олборлолтыг ойрын жилүүд эхлүүлэхийг зорж байна. Цөмийн болон цацрын аюулгүй байдалд хяналт тавих үндэсний дэд үтс дэлхийд стандарт технологи үндэслэн арга цацраг үүдэх ташин болтомлын эдийн засгийн эргэлтэнд оруулахтай холбоотой цөмийн материал цацрын үсгэрийн тээвэрлэлд хамгаалтын тавих хяналтын цог систем үнэ болгох, дараагийнх нь цөмийн хууль болон цөмийн суурь болон хавсрах судалгааг хөгжүүлэх өндөр технологи боловсруулсан зорилгоор сургууль судалгааны ректортой асуудлыг судлаж шийдвэрлэх, олон улсын атомын энергийн гишүүн орон олон улсын байгууллагуудаа хамтран зүйлээс өргөжүүлэх ажлыг эрчимжүүлэх, энэхүү хэрэглээг дэмжих, цөмийн судалгааг хөгжүүлэх бодлогоор дэмжих. Хүний нөөцийг бэлтгэх хүрээнд Монгол улс эрчим хүчний хэрэгцээ хэрэг зөв тооцож алстай хүний нөөцийг бэлтгэх. Монгол улс нь эрчим хүчний хэрэглээг зөв тооцож алстай өөрийн орооны нөөцөд төшөглөн хөрөөлөн боо орчин дээлтэй цэвэр хөөсөр тооцогддог цэмийн эрчим зүй зохистой ашиглах нь зөв хэсэг талаар уян хатан бодлого хэрэгжүүлэхэд зорж ажилтнуудаа тодорхой шаттаагаар өндөр хөгжилтэй орнуудад болон дотоодоо бэлтгэх ажил улам эрчимжүүлэх ёстой. Аливаа зүйлийн цаана хүн байлыг хүний чадваржуулах, өөрөөр хэлбэл боловсон хүчний бэлтгэхийн зэрэгцээ материалыг бас тоног төхөөрөмжийн хангамжаа сайжруулах шаардлагатай. Юуны төрөнд сургалт судалгааны зориулалтаа бага чадлын ректортой болох нь дотооддоо сургаж бэлтгэх жинхэнэ бастаа болохын бас гадна геологи уулуурхан болон бусад талын ач холбогдлууд ихтэй байна. Ашиг тул асар их нөөцтэй манай орны хувьд эрдэс баялагынхаа хэвийн найрлагыг шуурхай зөв тодорхойлох гэдэг бол уул уурхайн үйлдвэрлэлтийн үр ашгийг дээшлүүлэх, экспортын орлогыг нэмэгдүүлэхэд маш чухал хүчин зүйл үүрэгтэй. Энд судалгааны ректор голлох байр суурийг эзлэх юм аа. Түүнээс гадна манай улс эмнэлгийн болон бусад зориулалтаар гадаадаас өндөр өртөх зардалаар авч хэрэглэж богино настай цацраг өдөгт изотопуудыг судалгааны ректор ашиглан өөрсдөө үйлдвэрлэх боломжтой болно. Эдгээр дэлхийн 56 орнд 240 судалгааны ректор ажиллаж байна. Цаашд ийм тоо улам нэмэгцээр байхыг төлөвтэй. Өөрөөр хэлбэл зөвхөн Монгол улс цөмийн ректортой судалгааны ректортой болохыг мөрөөдөж байгаа зүйл биш юм аа. Манай нийгэмд айдас хэрэгэлзээ харлага төрүүлж буй цөмийн уг аяллаа эсрэг бодлого, хууль, ерөнхийлөгчийн зарлиг байгааг цохон тэмдэглэмээр байна. Монголчуудад хандна хэлэхэд цөмийн аялал боловсрол асуудал байхгүй гэдгийг засгийн газрын нэрнээс хариуцлагатайгаар мэдэгдэж байна. Физикч хүнийхээ хувьд дэлхийн 30 гаруй орнд төлөвлөж барьж байгуулж байгаа ашиглаж байгаа ректорын талаар мэдээллийг энд заавал дуртах ёстой гэж бодож байна. Орос улбаны улс, Америк, Солонгос, Англи, Франц, Хятад, Энэтхэг, Вьетнам, Япон, Арабын Эмират, Йордан, Турк, Казахстан, Пакистан, Малайз, Тайланд, Филиппин, Шри-Ланк зэрэг 30 орчим орнд 436 ректор ажиллаж 372 гигаватт эрчим хүч үйлдвэрлэж байна. Энэ дэлхийн нийт эрчим хүчийн 14%-ийг хангаж байна. Үүнээс гадна 72 цөмийн ректор баригдаж байна. 173 ректор барихаар төлөвлөж дэд үтс хүний нөөцөө бэлдэж байна. Энэ нь тийм санаандгүй зүйл биш гэж бодож байна. Хүн төрөлхтөн цөмийн технологиос улам мөр хамааралтай болж буй энэ үед хүүхдүүдэд аливаад цуургалчаар биш, шинжлэх ухаанчаар ханддаг дадал суулгахад анхаарахыг эцэг эхчүүдэд бас уриалж байна.
Монголчууд цөмийн технологийн салбарт туулсан зам олсон ололт олон байна. Монголчууд ирээдүйд энэ салбарт туулах зам урт байна, хийх ажил бас их байна. Тиймээс бүгдээрээ хамтдаа атгсан гар шиг байж физикчд болон төрөл бүрийн мэргэжилтнүүд хүчээ нэгтгэж Монголоо дэмжиж улс орнууд нь эрх ашигаараа нэгдээд хамтдаа хөдөлсөд дэлхийг хөгжүүлцгээе. Энэ үйлсэд манай салбарын оруулах хүн нэмэр мөнгөөр уншгүй ус агаар мэт их байна гэдэгт би эргэлзэхгүй итгэж байна. Сайн үйлсэтгэх болтугай та бүхэнд эрүүлийн сайн сайхан өгсөе. За тэгшүүр дараагад баяр хүргэе. Дахин баярлалаа. Одоо хавдар судлалын үндэсний төвөөс ирсэн төлөөлөгчид ажил албатай байгаа тул нэг төр хугацаагаар бэлэг дурсгалын зүйл гардуулж баяр хүргэе гэж байгаа юм байна. За микрофон мен боломж олгосон та бүгдтэй баярлалаа. За юуны өмнө Цөмийн энергийн комисс байгуулагдсны 50 жилийн ойн баярын мэнд. За манай Монгол улс олон улсын атомын энерги агентлагт бас элсэн 40 жилийн энэ сайхан ойн баярын мэндийг та бүгдэнд нь хавдар судлалын үндэсний төвийн ерөнхий захирал Төмөр Баатар за нийт хамт олонныгоо төлөөлж хүргье. За тэгээд манай төвийн хувьд бол та бүгд бас мэдж байгаа. 1962 онд анх цацраг туяа эмнэлэг нэртэйгээр байгуулагдаж байсан. За түүнээс хойш энэ цөмийн энергийг хүний эрүүл мэндийн төлөө тэр тусмаа Монгол улсынхаа иргэдийн эрүүл мэндийн төлөө ашиглах одоо үйлсэд бол оролцож явж байгаа. За энэ хугацаанд бол энэ ажиллагаа маань энэ үйл ажиллагаанд бас одоо удирдлага тал бүрийн дэмжлэгээр хангаж ажилласан Цөмийн энергийн комисс за Цөмийн энергийн газартаа бол бас баярал талархснаа дахин илэрхийлээд за тэгээд бас хамт олноо төлөөлөөд нэг дурсгалын зүйлийг гардуулахыг бас зөвшөөрнө. За тэгээд энэ зургийг одоо бас сайн харах юм бол одоо манай эмнэлгээр бол бас эсийн төвшний митохондри эднэр байгаа юм шиг харж болохоор нөгөө талаас нь абстракт талаар нь бодвол бас эндээс цөмийн инх тайвны зорилгоор задарж байгаа бас атомч байгаа байж магадгүй шүү гэдгийг хэлээдий. За тэгээд дахин баяр хүргэе. Баярлалаа. Манайх өнөөдөр бас хавдрынхаа эсрэг үндэсний аяныг яг дүгнэж 3 жилийнхаа үр дүнг ярилцах ийм үйл ажиллагаа давхарцсан учраас одоо манай ерөнхий захирал бас хүрэлцэн ирж чадаагүй шүү гэдгийг бид бас өмнөөс нь хүлцэл өчье. За баярлалаа хавдар судлалын төвхөнд. Одоо яг сая 1-р эмнэлгийн чадварыг сайжруулсан шиг хавдар судлалын эмнэлэг дээр байгаа проблемыг Цөмийн энергийн салбарынх нь шийдэж өгнө. Тийм учраас одоо энэ бэлгэнд баярлалаа. Тэгээд эрүүл сайн сайхан өгсөн. За дараагийн илтгэлдээ оръё. Дараагийн илтгэл нь цөмийн болон цацрагийн хамгаалалт аюулгүй байдал профессор Дамжин Сүрэн Цөмийн энергийн газрын дэд дарга. За юуны өмнө та бүдгийн энэ өдрийн амар амгалгаа айлтгая. Тэгэхээр та бүгд одоо эдгээр хурал дээр ядарч явах шиг байна. Тэгэхээр юуны өмнө бол Монгол Улсын засгийн газрын Цөмийн энергийн комисс байгуулсны 50 жил Монгол Улс олон улсын атомын энергийн агентлагт элсний 40 жилийн ойн мэндчлэгийг одоо хуваалцаа хүргэх таатай байна. Тиймээс ядарч байгаа учраас би итгэлээ бол энэ товчлие гэж бодож байна. Хоёрдугаар миний итгэлдээ бас зарим зүйлүүд бол дээр гэсэн хүмүүсүүд бол давхарч байгаа учраас би яашраа энийг дарах хэрэгтэй юу? Энэ хаа зүйтэй. Тэгэхээр би нэг
3-4 юмд л одоо анхаарал төвлөрөж энэ эцгийг тавьж байна. Хамгийн гол асуудал бол ерөөсөө цөмийн болоод цасргийн хамгаалалт аюулгүй байдлыг яаж явж ирсэн. Нэгдүгээр, хоёрдугаарт бол хуулийн эрх зүйн орчин одоо ямар байгаа юм өнөөдөр, гуравдугаарт бол цөмийн болоод цасргийн одоо аюулгүй байдлыг хамгаалалт өнөөгийн байдал ямар байна вэ? Өмнө цаашаа одоо ямар асуудал тулгамдж байна вэ? Энэ тулгамдж байгаа асуудлыг бол одоо яаж ямар замаар одоо шийдвэрлэх вэ гэдэг дээр би довчхон хэдэн зүйл хэлье гэж бодож байна. За тэгэхээр манай орн нэгэнт бол цасргийн хамгаалалт аюулгүй байдал цөмийн болоод цасргийн хамгаалалт аюулгүй байдлыг хангах асуудал бол Монгол улсын үндэсний аюулгүй байдлын нэг бүрэлдэхүүн хэсэг маань. Тэгэхээр зэрэг Монгол улсад 1950-аад оны сүүлч 60-аад оны эхээр нэг цөмийн технологи хэрэгжилж ирсэн болсоо зэрэг энд бол цасргийн одоо хамгаалалт аюулгүй байдал бол чухлаар одоо тавигдаа гэдгийг та бүхэн мэдэж байгаа. Энэтэй холбогдуулж одоо ямар арга хэмжээ энэтэй холбогдуулж цөмийн болоод цасргийн хамгаалалт аюулгүй байдлыг бэлчүүлэх талаар Монголын одоо төр засгаас эстрад нь маш олон арга хэмжээ авч хэрэгжүүлсэн байна. Энэ тухай цөмийн нэрийн комисс 50 жил номонд дэлгэрэнгүй ярьсан учраас би энд гол юмны төвлөрдъя гэж. За нэгдүгээр бол археологийн давартар байгуулсан байна. Археологийн давартар байгуулах тухай бүгд найрамд Монгол улсын сайд нарын зөвлөлийн 1964 оны 14 сарын 7-ны өдрийн 450 дугаар тогтоол. Энэ тогтоолоор бол одоо шинэ зохион активын физик математикийн хүрээлэнд бол археологийн лабораторийг байгуулж ихснээр энэ лабораторид ямар хэрэгтэй байсан гэхээр агаар көст бидний мэддэг ургамал устай бол цасраг итгэх хэмжих зорилготой хоёулаа гадаад орчны төвшинг одоо хэмжих зорилготойгоор байгуулж ирсэн байна. За дараагийн одоо арга хэмжээ бол цасрын хяналтын лабораторийг байгуулсан байна. Улсын ариун цэврийн хяналтын талаар авах зарим арга хэмжээний тухай бүгд найрамд Монгол улсын сайд нарын зөвлөлийн 1972 оны одоо 10 дугаар сарын 23-ны өдрийн 410 дугаар тогтоолоор энэ одоо лабораторийг бол 1976 онд байгуулсан байна. Энэ 76 онд байгуулсан одоо энэ лаборатори бол эрүүл ахуй халдвар нийт судлалын одоо улсын институт энд байгуулж ижээ гэдэг одоо хэлье. Ямар адилхан энэ лаборатори бол дээр миний дөрвөн хэлдэг үүрэг гүйцэтгэж байсан байна. Дараа нь цасргийн хяналтын төв лабораторийг байгуулсан байна. Цасргийн идэвхтэй бодис ашиглалт татгалт хамгаалтыг сайжруулах арга хэмжээний тухай Монгол Ардын Өсгөл намын төвөөрөө бүгд найрамд Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 1982 оны 7 дугаар сарын 8-ны өдрийн 21 дугаар тогтоол гарсан байна. Энэ тогтоолоор бол физик техникийн хүрээлэнгийн одоо байсан археологийн лаборатори, эрүүл ахуй халдвар нийт судлалын одоо улсын институтын харьяанд байсан цасргийн хяналтын лабораторийг нэгтгэсэн байна. Энэ хоёр лаборатори бол нэгдээд энэсэндээ одоо цасргийн хяналтыг одоо тавих үүрэг функцийг хүлээж ирсэн байна. За дараа нь бол за дараагаар нь бол цасргийн хяналтын албыг байгуулсан байна. Энэ бол цасргийн аюулгүй байдлыг хангах зарим арга хэмжээний тухай Монгол Улсын засгийн газрын 1997 оны 8 дугаар сарын 13-ны өдрийн 180 дугаар тогтоол гарсан байна. Энэ тогтоолоор бол одоо цасргийн хяналтыг албыг байгуулж энэ албыг яаж бүрдүүлж ирсэн гэхээр тэр үед эрүүл ахуй халдвар судлалын хяналтын албаны цасргийн хяналт төв лаборатори гэж байсан. Нэгдүгээр, хоёрдугаар байгаль орчны шинжилгээний төв лабораторийн гадаад орчны цасргийн хяналтын хэсэг гэж байсан. Дараа нь улсын иргэний хамгаалтын газрын став контор гэж байсан. Манай стандартчлал хэмжил зүйн үндэсний төв дозиметр лаборатори энэ дөрвийг бүгдийг нийлүүлээд одоо цасргийн хяналтын албыг цөмийн нэрийн засгийн газрын цөмийн нэрийн комиссийн харьяалд байгуулж ирсэн төвөгтэй байгаамаа. За дараа нь цасргийн хяналтын хэлтс. Өөрөөр хэлбэл бид нэр засгийн газрын тохируулж хэрэгжүүлж англи байгуулалт тухай засгийн газрын 2002 оны 8 дугаар 14-ний өдрийн 162 дугаар тогтоол гарсан байна. Энэ тогтоолоор бол Монгол Улсын ерөнхий сайдын одоо харьяанд бол засгийн газрын тохируулж агентдаг улсын мэргэжлийн хяналтын газар байгуулсан байна. Энэ газарт бол тэр үед засгийн газрын цөмийн нэрийн комиссд ажиллаж байсан цасргийн хяналтын одоо албыг бол тэр энэ агентд бол харьяалуулсан байгаа. Энэ баяраар бол 2003 оноос 2008 он хүртэл улсын мэргэжлийн хяналтын газрын харьяанд ажиллаж үйл ажиллагаа явуулж иржээ. Дараа нь цөмийн болоод цасргийн хяналтын газар байгуулсан байгаа. Зурдугаар нь энд бол засгийн газрын тохируулж хэрэгжүүлж агент байгуулж байгаа засгийн газрын 2008 оны 12 дугаар сарын 24-ний өдрийн 164 дугаар тогтоож байна дээр 64 дугаар тогтоолоор энэ тогтоолоор бол Монгол Улсын ерөнхий сайдын одоо эрхтэй ажлын хүрээнд бол манай засгийн газрын тохируулж агентдаг цөмийн нэрийн газар байгуулсан байгаа. Нийтээ уялдуулаад манай цөмийн нэрийн газрын үйл ажиллагааны стратеги зохион байгуулалтын бичгийн хөтөлбөрийг зөвшөөрөх зохион байгуулалтын бичиг батлах тухай Монгол Улсын ерөнхий сайдын 2009 оны 1-р сарын 20-ны өдрийн 4 дугаар захирамж гарсан. Энэ захирамжаар бол цөмийн нэрийн газрын одоо зохион байгуулалтын бичиг батлсан. Энэ бичиг дотор одоо цөмийн болоод цасргийн хяналтын газар орсноор үйл ажиллагаа бол улам мэрэгчлээ. За одоо манай өнөөдөр цөмийн нэрийн газрын цөмийн болон цасргийн хяналтын газар дотроо цасргийн хяналтын хэлтс,
цемент хяналтын гэртес, цацрын хяналтын шинжилгээ тохируулгын лаборатори гэсэн ийм 3 хэсэгтэйгээр одоо үндсэндээ цемент болоод цацрын хамгаалтын аюулгүй байдлыг хангах одоо бодлогыг холбогдох хууль тогтоомжийг хэрэгжүүлж явж байна. За тэгээд энэ манай хангахын тулд ямар одоо үйл ажиллагаа хийж байна гэхээр нэгдүгээр бол цемент болоод цацрын хяналт шалгалтыг зөвшөөрөл энэ шалгалт хийн зөвшөөрлөх ажил хийдэг. Хоёрдугаар бол мэрэгдийн одоо шаардлагын хяналтыг хийдэг. Гуравдугаар кино амын шаардлагын хяналт гадаад одоо орчны шалдрагийн түвшний хяналтыг хийдэг. Дөрөвдүгээр бол цацрын одоо шинжилгээ тохируулгын одоо үйл ажиллагааг хийж хийжээ. За хоёрдугаар бол хууль эрхсэн орчноор товчхон дурдъя гэж бодож байна. Үндсэндээ бол манайд нийтэд бол ямар хууль гарсан гэхээр 2001 оны Улсын их хурлын хаврын чуулганд 2001 оны 4-аас 21-ний өдөр бол цацрын хамгаалалт аюулгүй байдлын тухай хуулийг баталж хэрэгжүүлж ирсэн. За энэ хуулийг бол бид нэр цемент энергийн тухай хууль гарсантай холбогдуулаад 2009 оны 7 сарын 16-ны өдөр хүчингүй болсон байгаа. Дараа нь бол 2009 оны 7 сарын 16-нд бол цемент энергийн тухай хуулийг хэрэгжүүлж байна. Одоо энэ хуулийг бол мөрдөн ажиллаж байна. Тэрээс гадна цемент зэвсгээс ангид байх тухай хуулийг мөрдөн ажиллаж байна. Үүнээс гадна 1983 онд одоо боловсрож батлуулсан цацрын ариун цэвэр үндсэн дүрм, мөн цацрын аюулгүй норм, цан цэд гэж ярьдаг 83-ыг бол одоо хэрэгжүүлж явж байгаа гэдгийг хэлэхэд үүнээс гадна бол Монголд үндэсний стандартууд 19-ийг хэрэгжүүлж байна. За цааш нь бол хамгийн гол асуудал бол энд цацрын цемент болон цацрын хамгаалалт аюулгүй байдлыг бэхжүүлэх үндэсний одоо шаарддаг гэж байдаг. Энд бол цемент энергийн хуулийн 32 дугаар зүйлийн 32 3 дахь одоо хэсэгт энийг бол одоо дүртэн хамгийн гол нэгдүгээр бол үндэслэгээр альва шаардлагыг бол үүсэхгүй байх ёстой. Хоёрдугаар бол шаардлагын тунг зохистой хэмжээний хамгийн доод түвшинд байх ёстой. Гуравдугаар кино энэ дотор цацрагтай ажилчдын шаардлагын тунг тогтоосон хязгаараас үлгээр өртөхгүй байх ёстой гэсэн ийм зарчмыг одоо хэрэгжүүлдэг байгаа. За энд бол төрийн би юу хэлсэн бол одоо энд стандартууд ямар стандартууд байна гэж түрүүнд олон улсын стандарт 2 байна, үндэсний дүрм бол 2 байна, үндэсний норм бол 1 байна, үндэсний техникийн шаардлагын стандарт 6, үндэсний арга аргачлалын стандарт 13-ыг одоо мөрдөж ажиллаж байна. Өнөөдөр бол за тэр тэгшвэр даргын нэтгэл дээр гарсан байгаа. Бүгдээр Монголд тус бол олон улсын одоо гэрээ конвенц зөндөө олсон. Одоо биднийд бол цемент энергитэй холбоотой үйл ажиллагаа явуулж байгаа 7 конвенц нэгдээд энэ конвенц гэрээний дагуу хүлээсэн үүргийг бол одоо биелүүлж байна Монгол улс. За зараад нь 3 дугаар хэсэг бол цемент болон цацрын аюулгүй байдлын өнөөгийн байдал ямар байна гэж. Зэрэг энд бол би цацрын хяналтын объектуудын тухай дурж байна. Хамгийн гол нь ураны уурхай бол 14 мал эмнэлэг 3 байж, кил гал 19 объект байж, геологи уурхай 32 объект байна. Эмнэлэг ихт нийтдээ 118 эмнэлэг байна. 90-ийн аппаратурууд хэрэгэлдэг. За шүдний эмнэлэг ихт 38 байж, ураны бүс уурхай 41 гих мэт. За онцгой тасгал таах мэдж байгаа. Нэг туяамжлага явуулдаг, нэг сая түрүүн ярьдаг юуны авдар судлалын үндэсний одоо төв байгаа. Ийм метод объектууд бол нийт үйл ажиллагааг бол явуулж одоо хяналт шалгалт хийж дүгнэлтүүд гаргаж байна. За энд бол сонирхолтой хийхэд хамгийн одоо гол хэлэх гэж байгаа юм энэ байна. За энд бол цацрагтай ажилчдын колоны өсөлт. Та бүхэн эндээс хардаа 2003 онд бол 288 одоо цацрагтай ажилч байсан бол 2007 онд 586 ажилч болж өөрөөр 2 дахин нэмэгдсэн байна. Гэтэл одоо 2013 онд 1235 болж өөрөөр хэлбэл бараг 5 дахин өссөн байна. Энэтэй холбогдуулаад юу гэхээр зэрэг өнөөдөр цемент энергийн газрын одоо цемент болон цацрын хяналтын одоо юу газар бол жишээхэн үүрэгтэй өөрөөр цацрагтай ажилчдын одоо аюулгүй байдлын хангах асуудал чухал үүрэгтэй гэдгийг эндээс бол харагдж байна. Өөрөөр цацрагтай ажилчдын тоо улам нэмэгдэж байна. Компани бус шинээр байгуулж уур хатаа одоо холбогдсон үйл ажиллагааг ихэхэн явуулж байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. За энэ дээр бол зөвхөн цацрагын нөөцийн хамгаалтыг харуулж байна. Энд жишээлбэл энд бол бороого бол одоо иймэрхүү байдалтай байж байна. Эрдэнэтийн үйлдвэр бол иймэрхүү байдалтай цацрагын үйлсвэрийг бол хадгалдаг юм байна. За дараа нь бол энд цацрагын үйлсвэрийн аюулгүй байдлын хяналтанд ашиглаж камер тохиолын систем цацрагын эрдэнэт үйлдвэрийн тухайд энд бол байж байна. Энэ тохиолын систем менеж байна. Жишээлбэл за энд бол манай цемент энергийн газрын эзэдав конторын одоо аюулгүй байдлын хяналтын системийг энд харуулсан байна. Улаанбаатароос 25 км-т алдар толгойн одоо ингэрт оршдог нүүц объект байгаа эзэдав контор. За энд бол хяналтын системийг харуулсан байж байна. За дараа нь бол энд сая хавдар судлалын үндэсний төвийн аюулгүй байдлын хяналтын системийг бол энд харуулсан байна. Энэ бүгдээр бол бүгдийг цацраг аюулгүй байдлыг бол хянж байгаа. За дараагийн нэг хэлэх бол хүн амын цацраг шаардлага байна. Энд бол юу хамарч байна? Күнс байна, ус байна, агаар байна, хөр сургал, барилгын материалд бол одоо цацрагын хяналтыг бол хийж шинжилгээ дүгнэлт гаргаж байдаг. За жишээлбэл би энэ дуртад бол 2010 оны байдлаар 330 ураны бус уурхат хийсэн байна. 37 нүүрсний одоо уурхат хяналт хийсэн байна. За ингээд товчтон заримаас нь дуртад энэ. За энд бол одоо бас цацрагын хяналтанд хамрагдсан судалгаанууд байж байна.
Энэ жишээлбэл 1901-ээс 2013 Нью-Йоркийн нийт 375 онд дээж хийснээр 38 дээжинд байгалийн цацраг эзэх ёстой хувийн эдийн хэмжээг харьцангуй өндөр байсныг тодорхойлсон байна. За дараа нь энд бол үндэсний ус хөрс ажлын байрны агаарт ардууны дүнж хэмжээг тогтоосон байна. Ажлын байрны агаарт бол 83.152 беккерел метр куб байна. Усанд бол 43.138 беккерел литр байдаг байна. За цаашаа бол бас хэдийгээр ийм бүгдээрээ стандарт норм хэмжээнд байдаг боловч геологийн төв лабораторийн дээж нүүрээ палеонтологийн лабораторийн сан көмрийг байгалийн түүхийн музейн үндэсний динозаврын заал лабораторийн тэрт бол энийг ардууны хэмжээ бол 217.5-аас 686.31 беккерел метр куб хүртэл одоо байдаг юм байна. За энэ цаашаа бол бид нар энэ дэр цасрыг ашт байлтууд одоо хийж байгаа хяналтыг бол бас манай хийдэг, тогтмол хийдэг. Өөрөөр ураны ашиглалтын асуудал бол зүйрүүд эрчимтэй өгч байгаа учраас энд бол тогтмол хяналт шалгалт хийж дүгнэлт гаргаж яддаг юм аа. За цаашаа бол энд нэг чухал зүйл бол 2008-аас 2013 онд Америк нэгдсэн улсын эрчим хүчний яамны одоо бат хамгаалах 2 дугаар шугын тусламжаар төсөл хэрэгжиж байна. Энэ төслийн хүрээнд бол манай Монгол улсын хэдийн 15 боомтод бол явган зарчиж тээврийн хэрэгсэл галт тэрэгний одоо цацрын хяналтын 84 мониторыг бол экспорт импорт цацраг дач хуулийн хөдөлгөөний хянахад чухал арга хэмжээ болсон гэж үзэж байна. Энэс зарим нэг нь дурдъя. За тухайлбал энд бол нийт 83 юмнаас замын үед ихтэл одоо явган зарчигчдын шалгалт төхөөрөмж 6-ыг тавьсан байна. Тээврийн хэрэгслийн шалгалт төхөөрөмж 3-ыг тавьсан байна. Галт тэрэгний шалгалт төхөөрөмж бол 2-ыг тавьжээ. Энэ бол сая түрүүн хэлдэг тэр төслийн хүрээнд 2008 онд одоо хийгдсэн ажил байна. Энэс жишээ энэ базар гүсэг дээр ямар боомтууд дээр хэлийн боомтууд дээр ийм төхөөрөмж тавьсан мэ гэдэг нь харуулсан жишээ байж байна. Жишээлбэл Баян-Өлгөө аймгийн Цагаан нуур гэж байж жишээлбэл. За эндээс одоо энэ жишээ болгож Сэлэн аймгийн Сүгбаатар боомт байж байгаа. 2008 онд энийг ашиглалт оруулсан байна. Бугооны хяналтыг ерөнхийдөө галт тэрэгний хяналт байж байна. Ачааны энийг харуулсан байна. За энэ дээр бол Дорнот аймгийн Хавир боомтоор 12 онд цөөрөлсөн одоо автомашины болоод явган зэрчигч тээврийн гэрэл шалгах цацрын хяналт төхөөрөмжийг харуулсан байна. За цаашаа энийг бол би товчхон хэлье. Монгол улс энэ цөмийн энергийн комисс цөмийн одоо энергийн газар бол олон улсын атомын энергийн агентлагтай хамтран ажиллаж цацрыг цөмийн болоод цацрын хяналтыг одоо бэхжиж талаар олон арга хэмжээ төслүүдийг хэрэгжсэн байгаа. Энийг бол тэгш баяр дарга товчтой дурдсан учраас баригч ганцхан би хэлэхэд энэ хугацаанд өөрөөр 1983 оноос эхлээд анхны одоо цацрын хамгаалалт аюулгүй байдлын салбарт бол төсөл авч хэрэгжүүлсэн. Өнөөдрийг хүртэл 819,139 ам долларын тусламж авсан байна. За энэ бол тэр энэтэй хамтаа асуудал байж. Энэ тэр нэг зөрүүд нэг тэмдэглэж хэлэх бол техник хамтын ажлын тусламжаас гадна 1986 онд олон улсын атомын энергийн агентлагаас 96 онд бүх ялангуяа цацрын хамгаалтын дэд бичиж сул хөгжсөн орнууд тэр нь бол 61 орн. Тэр 61 орнууд бол тусгай загвар төсөл хэрэгжүүлсэн байгаа. Ийм учраас энэ загвар төсөлд бол Монгол улсуудаа хамрагдаж тэнд үр дүнтэй ажилласны дөндөө манай цацрын хамгаалалт аюулгүй байдлын одоо дэд бич бол улам сайжирсныг тэмдэглэх хэрэгтэй. За энд бол олон улсын атомын энергийн агентлагийн шугамар цацрын хамгаалалт аюулгүй байдлын одоо салбарт зохиосон одоо бүсийн дамжаа семинарыг одоо зөрүүд энэ тэмдэглэсэн байна. Эндээс хоёр жишээ ярих бол 1905 оны 6 сарын 27-наас 7 сарын 1-ний хооронд цацрын 9 хүрт хяналттай үндэсний дэд бичиг бэхжүүлэх сэдвт бүсийн хуралдааныг одоо амжилттай зохион байгуулсан байна. Дараа нь бол 2007 оны 5 сарын 28-наас 2007 оны 6 сарын 1 хүртэл мэрэгжлийн шаардлагын хяналт бүсийн зохицуулалтын хуралдааныг Улаанбаатарт амжилттай зохион байгуулсан байна. Өөрөөр хуралд бол зөвхөн Монголд төдөг шүү дээ. Гадаадын одоо манай Аз нухан далайн орнууд ихтгэж төлөөлөлтөд оролцсон байгаа шүү дээ. За энд бол би жишээ дурдвал өөрөөр цацрын цөмийн болоод цацрын хамгаалтын одоо салбарт 1970-80-аад оны үед одоо хэрэгжилжсэн багш төхөөрөмжүүдийг жюри нэгдүгээр багж бол орчин хоолойгонд үйлдвэрсэн тунгийн чадал хэмжигч ДПГЗ 0103 1976-аас ихэнх эрентхэн туяаны хэмжилт ашиглагдж байсан байна. Дараа нь бол Америк нэгдсэн улсад үйлдвэрсэн тунгийн чадал хэмжигч Викторийн 471 эрентхэн метр 74 оноос ихэнх эрентхэн туяаны хэмжилт ашиглагдж байжээ. За энд бол одоо бас томоохон системүүд байна. Ерөнхийдөө цэвэр гамма герман болон натрий йод детектортой гамма спектрометрийн систем 1991 онд авсан багш төхөөрөмжийг бол энэ хүрээлэн байгаа орчин барилга уул уурхай геолог болон түншний бүтээгдэхүүний дээжинд гамма изотопуудыг
хувийн одоо идэвхий тодорхойлолт ашиглаж байна. За гэх мэт ингэ олон юм байна энэ. Жишээ. Энэ ийм багж байна. За дараа нь улуун саадны төслөх хүлээн авсан мэрэгжлийн шаардлагын төвийн төнгөний багц төгөрөмж 1990 онд авсан байна. За одоо хөрөнгө оруулалтаар одоо бас манайхан зөвхөн улуун саадны нэгтийн одоо тусламжаар багц төгөрөмж авах төлөвгүй Монгол улсаас засгийн газраас одоо хөрөнгө оруулалтын шугамар бас дэмжлэг үзүүлсэн энийг хүрээнд авсан багжуудыг одоо энд нэг жишээ дуртал цэвэр германд технологийн баг бооны гамма спектрометр 2010 онд авсан байгаа. Энэ ямар зорилготой юм гэхээр цазраг изотопын идэвхийг тодорхойлох шинжилгээ хийдэг. Өөрөөр хүнсний бич тогтгүй маань хөрс өнбөл чулуулаг барилгын материалын бол өвөл урхаан дээж өмднөөс бол бус тус нэг хөрсөнд бол дээжд бол одоо шинжилгээ хийдэг зорилготой ийм детектор гамма спектрометр байна. За энд бол цахиуд детектор альфа спектрометр байна. За ардон тодорхойлдог араад 7 гэдэг багж байж байна. За энэ цасрын хяналтын зөвөрийн багж байж байна. За энэ цасрын ус. Энэ дэр би нэг акцент гэж гарыг хийж байна. Цөмийн өөрөөр хэлбэл зөвийн болоод цасрын услоос үрдсэн сэргийлэх осол гарсан үед одоо арилгах талаар Монгол Улсын засгийн газар одоохон арга хэмжээ авч хэрэгжүүлж байна. Одоохийн байдлаар цөмийн гамшигаас хамгаалах хуулинд бол гамшигаас хамгаалах улсын одоо юуны гамшигаас хамгаалах улсын 11 алба байдаг. Тэр албын нэг нь бол цасрын аюулаас хамгаалах улсын алба. Энэ албанаа дарга нь бол хуулиараа цөмийн энергийн газрын дарга байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тэгш бай дарга энэ албаны дарга. Ингээд энэ ажил бол даргын удирдлагаар энэ ажил цөмийн энергийн одоо юу цасрын болоод цөмийн устдад үрдсэн сэргийлэх түүний одоо арилгах талаар хэрэгжүүлэх төлөвлөгөөг одоо энэс нь зохион байгуулдаг ийм ерөнхий алба байгаа юм аа. За одоо энэ дээр нэг цагт хийж байна. 1900 Монгол Улсын төвөнд анх удаа 1993 оны 10 сард бол цасрын осод гэдэг юм болсон гэж тоосч үзэж байгаа. Өөрөөр хэлбэл 93 оны 10 сард одоо энэ Баян зүрх дүүргийн тэр өөрөөр хэлбэл хавдар судлалын үндэсний төвийн доот талд Буганы замын одоо хойд тал дээр нийтдээ 20 м өргөн 30 м уртаа өргө 600 м квадрат талбар дээр стронци 90-аар одоо бохирдсан байгаа. Энэ бохирдсан одоо талбайг бол аюулгүй болох ажлын хэсэг байгуулсан. Тэр үедээ бол Шинжлэх ухааны боловсролын сайд өлзөө хөдөлгөөгөөр толгойлсон 15 мэрэгжлийн хүн оролцсон ийм баг ажилласан байгаа. Тэр баг дотор одоо миний үеэр ажиллаж байсан Монгол Улсын их сургууль одоо физик техникийн хүрээлэнгийн одоо цөмийн физикийн бүхэл мэргэжлүүд орж ажиллаж энийг аюулгүй бол 33 сар. Дээр нь усын иргэний хамгаалтын газар аврах анги гэх мэт одоо усын хэмжээгээр холбогдох байгууллага агентгийн 60 гаруй хүн оролцож хүч техникийг одоо хэрэгжиж ашиглаж энийг аюулгүй болох ажлыг зохион байгуулсан юм аа. За эндээс юу жишээ харж байгаа нөхөр тэр талбай дээр 600 м квадрат талбай дээр тэр үед одоо тэдний актив ностыг харуулсны зураг байж. Ийм итгэвчлэлтэй байсан талбайд 3 сар нуцлалтны эрдэнэд ийм маягтай бол өөрөөр хэлбэл одоо байгалийн фондтой баг адил болгосон маяг байгаа шүү дээ. Ийм одоо болтол нь ажиллаж одоо тэр хаягдыг нь бол одоо энэ стек контор гэж байгаа юмд бол 200 м пошхийн 200 литр байгаа хэмжээтэй пошкоор бензиний пошк юм 92 одоо тийм ширхэг ийм хаягдыг гаргаж тэнд бушилсан байгаа бид нар. За нэгдүгээр хоёрдугаар тэнд шилжихт бол энэний тайланг 110 хуудастай тайланг нууцаар засгийн газар хурлаанд орсон. Дараа нь энэ бүгдийн хийсэн ажил, ажлын хэсгийн хийсэн ажлыг 10 хуудасанд англи хэл дээр орчиж олон улсын атомын энерги ангилалд орсон. Энэ ажлыг зохион байгуулалт бол бид нар онцлог нь олон улсын атомын энерги ангилалаас нэг ч эксперт аваагүй. Тийм учраас уулсан тайланг бол олон улсын атомын энерги ангилалыг бол уншиж танилцуулж дүгнээд та нар бол энэ аюулгүй болгох станцын ирээр хорсон талбайг аюулгүй болгох ажлыг шинжлэх ухааны үндэстэй шинжлэх ухааны өндөр түвшин зохион байгуулж гэсэн юм үнэлгээ бичиг өдөрт ирсэн байгаа. Ийм учраас манай цөмийн физикийн мэрэгжилтнүүд ер нь ямар хөө түвшинд байсан бэ гэдгийг харуулах нэг тод жишээ гэж би зөрүүд цогн тэмдэглэж байна. 50 жилийн өмнө тэмдэглэв. За дараагаар нь бол энэ янз бүрийн устдууд зөндөл гарч ирсэн да. Энэ дотор жишээ цасрын нийслэлийн хамгаалтын контейнер хайсан усл 1987 оны 12 сарын 22-нд гарч ирсэн байна. За дараа нь улдмөр вирусрүүд гэж зүйл байна. Урхан аймагт 2005 онд болсон, бас Урхан аймагт 2007 онд дожсэн байна. За энэний хажуугаар бид нэр цөмийн болоод цасрын хяналтын тийм үйл ажиллагаа явуулахаас гадна ялангуяа цасрагтай холбогдсон үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудын мэрэгжилтнүүдийг сургах одоо ажиллагааг бол цөмийн нэрийн комисс, цөмийн нэрийн газар бол зохион байгуулж ирсэн төвөгтэй. Энд нэг жишээ дурдсал та нарын нэг хараа. 2011 онд бол 12 сургууль зохион байгуулсан байна. Нийтдээ төрийн болоод хувийн нэмчийн 55 байгууллага 232 ажилтныг амарсан байна. Ийм мэтээр би зөвхөн жишээ дурдж байна.
Ингээд 50 жилийн дотор маш олон хүмүүс за хөр. За ингэж байна, шагаж байна. Тэгээд тулгымсан асуудлууд гэж байна. За энэ бол маш их олон асуудлууд байгаа. Энэ дотор би ганц нэг хоёрыг дурдаад ингээд дуусгахыг бодъё. За тэгэхээр зэрэг энд бол жишээлбэл бид нэр 2009 оны одоо 6 сарын 16-нд Цөмийн нэргийн тухай хууль гарах хэрэгжиж одоо 5 жил орчим болж байгаа бол энд бас зарим учир тусгалтай юм байж байна да. Жишээлбэл энд бол цас ашигтмал бүлийн хайгуулын бол ашигтны эцэг болох хайгуулах жишээ. Хоёрдоо цасрагтай холбооч үйл ажиллагааны болох эрх энэ хоёрын одоо ялгааг бол жишээлбэл энд сайн дүрдэж өгөөгүй учраас бас гүндрэл гарч байгаа. Ийм материалын бэрхшээлүүд хоёр дугаартууд томоохон бэрхшээл бол Монгол орныг гадаад орчны цасрын хяналтын удаагийн систем бол шаардах хангахгүй байна. Гихмэд зөндөө бэрхшээл дүрдж байна. Одоо энэ бэрхшээлүүдийг бол яаж шийдвэрлэх вэ бид нар гэдэг 2-3 хүн дурдчих. Хамгийн гол нэгдүгээрт бол цөмийн одоо технологийн салбарын бодлыг боловсруулах хэрэгжүүлэхдээ олон нийтийн санал бодлыг тусах ёстой гэж үзэж байгаа. Хоёрдугаарт бол цөмийн энергийн тухай хуульд нэмэлт оруулах шаардлагууд тулгарч байна гэж үзэж байгаа. Гуравдугаарт цөмийн технологийн салбарт аюулгүй ажиллагаа холбогдсон үнэс нь одоо стандарт төрийн журмыг бол олон улсын жишгтний зүйл нь одоо боловсруулах шаардлагатай гэж. Иймэд бид олон арга хэмжээ авахаар одоо дурдсан болж та бүдгийн цагийг хэмнээд товчилчих. Гэхдээ энэ үед бол цөмийн энергийн комисс 50 жил номонд дэлгэрэнгүй орсон учраас та бүхэн уншаад улам одоо ойлгож авчихнаа гэж бодож байгаа. За тэрнээс гадна одоо олон улсын одоо конвенцуудад нэгдэн орох ёстой. Өнөөдрийн байдлаар бид цөмийн энергийн цөмийн аюулгүй байдлын тухай конвенц, цөмийн ашиглалтын түвшний аюулгүй байдал болон засвар гит аюулгүй менежментийн аюулгүй байдал нэгдсэн конвенц одоо эсрэг ажлыг зохион байгуулж байна. За ийм л арга хэмжээнүүдийг авчихна. Энэ баяр хүрхээс 2-3 цагаар 50 цөмийн энергийн комиссийн 50 жилийн ой гэдэг бол би хүндтэй арга хэмжээ гэж бодож байгаа. Энэ оны арга хэмжээгээр одоо цөмийн энергийн 50 жил гэдэг баг хурц зохион байгуулалт миний биеийг одоо итгэжээр энэ цөмийн цасргийн болоод цасргийн одоо аюулгүй байдал хамгаалалт аюулгүй байдлын талаар одоо ихтгэл тавьж бичиж явдал манай цөмийн энергийн газрын дарга тийш байж талархал илэрхийлье. Нэгдүгээр хоёрдугаарт миний бие 1993-ны 1-р сарын 21-ээс цөмийн энергийн газрын одоо орон тооны хариуцлагатай нарийн бичгийн дараагаар ажилласан. Одоо бол тэрнээс хойш цөмийн энергийн комиссийн хариуцлагатай нарийн бичгийн дарга орон тооны нарийн бичгт 15 жил ажилласан. Сүүлийн 5 жил бол цөмийн энергийн комиссийн дэд дараагаар ажиллаж байна. Тэгвэл орон тооны бус комиссийн нарийн бичгийн дараагаар 5 жил ажилласан. Үүнсэндээ бол цөмийн энергийн комиссийн нарийн бичгийн дараагаар 20 жил ажиллажээ. Ийм учраас Эвгүй шууд лизэн шууд амжуулах багийнхан та бүхэндээ цөмийн энергийн комисс байгуулагдсан 50 жилийн Монгол улс олон улсын атомын энергийн агентлагт элсний түүхэнд 40 жилийн зориулсан эрдэм шинжилгээний бах урлыг шууд амжуулан хүргэлээ. Тэгэхээр цөмийн технологийн ач тусыг хүн төрөлхтний сайн сайхны төлөө ерөнхийдөө аюулгүйгээр ашиглах боломжийг бүрдүүлэх нь олон улсын атомын энергийн агентлагийн гол зорилго байдаг. За тэгвэл манай орны хувьч гэсэн энэхүү агентлагт гишүүн нэгэн орны хувь зам мөн цөмийн энерги эрчим хүчний нийгэм эдийн засгийн олон салбарт энхийн зорилтоор ашиглах гол зорилготой байдаг гэдгийг үзэж та бүхэн мэдэж байгаа хаа. За ингээд яг шууд лизэн шууд амжуулах багийнхан та бүхэндээ за цөмийн энергийн агентлаг 40 жилийн 50 жилийн хугацаанд хийсэн ажлынхаа ололтын амжилт түүхэн хугацаанд хийсэн зүйлүүдийг би та бүхэндээ шууд амжуулан хүргэлээ. Анхаарлаа татсанд баярлалаа.